бидний амьдрал цаг минутаар хэмжигддэг, мэдрэгддэг, зарим нь үнэх тохгүй тэнэгддэг. Тийм болохоор энэ бүхнийг мэдүүлэх гэж хэлжин, зөвөр бодсон хүмүүс нь амьдралаа тэлжин, гэлжин. Дороо явах хэрэггүй, өнгөрсөн бол өнгөрсөн, буцаад ирэхгүй хэнэггүй, цангасаа болж өөрийгөө чочлон түгжиж бүхнөө. Өнөө цагт завгүй хөдөлмөрлөсөн хүн урагшаа тэмүүл чадан илүү гүн. Бодол санаагаа өдөртөж түүний хүчийг ашиглан давх болон хэлэх үгийг хэлэхээс өмнө сайн бодож тунгаах.